Нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын зочноор Отгон Баярын Инкч оролцож байна. Тэр бол Tomio EdTech компани гүйцэтгэх захирал, гэрээ эзэгтэй, хоёр хүүхдийн ээж, чадварлаг хүчтэй эмэгтэйчүүдийн төлөөлөл. Энэ эмэгтэй 19 насндаа ажлын гараа эхэлж, Монголын томоохон корпорациудад маркетинг, менежмент, хөрөнгө оруулалтын чиглэлээр туршлага хуримтлуулсан төдийгүй телевиз үзэгчдийг 2 сарын турш дэлгэцийн өмнө уйд чадсан The Apprentice Mongolia шоуны финалын шатны хүчтэй өрсөлдөгч байсан. Түүний ажлын арга барил, философи, үнэт зүйл юу байх вэ? Сайн байна уу та? Сайн байна уу? Өглөөний мэнд. За, өглөөний мэнд. Сайхан амарсан. Сайхан амарлаа, сайхан амруу. Сайхан амарлаа. Гоё өглөө байна тий. Тийм байна. Тийм байна. Тэгээд гоё дулаахан өглөө байна. Яг гоё дулаахан. Энэ жилийн хамгийн ихний дулаахан өдөр. Тийм, тэгээд хамгийн биднэрийн ч гэсэн хамгийн ихний гадаа яж байгаа дугаар. Вау, за. Гоё. Дугаарыхан цачм болж байгаа юм. Таныг ирж оролцож байгаад маш их баярлж байна. Тэгээд таны өглөө хэрхэн эхэлдэг талаар хэлээ, яриагаа эхлэе гэж бодож байна л та. Окей, би чи нөгөө ээж хүн болохоор завгүй л өглөө эхлүүлж байгаа л да. Манай том хүүхэд маань энэ жил 1-р анги төгсөж байгаа. Тэгээ бид тэр чинь сургуультай явна, албандаа явна. Яг нөгөө нэг юм 30 минутанд ийм зүйл хийгээд яг цагтаа гарахгүй бол одоо нөгөө бүгэлрэл энэ төр гэж тооцоолно. Тэгэхээр баг тайм менежмент ч юм уу цагийн хуваарьт илүү сайжрах хэлбэрээр өглөөг илүү эхлүүлж байгаа юм болоо. Тэр би нөгөө таны өмнөх ярилцлага ийм нэвтрүүлгүүдийг үзээд байхад та илүү гэр бүлийнхээ амьдрал хүртэл айгүй зарчим чанартай юм шиг санагдсан л да. Анх нөхөртөөгөө нэг гэр бүл олоод амьдрахтаа яг л компани шиг алсын хараа болчихсон гэж сонсдог. Тэгэхээр та яг энэ гэр бүлийнхээ зохион байгуулалттай одоо юу гэдэг нь өдрө болгоныхаа датлыг хэрхэн гоё зарчимлаг байдлаар өдөртөн явдаг байл гэж асуух гэдэг. Тэгэхээр би яаж боддог вэ гэхээр гэр бүлийн амьдралч тэр залуу гэр бүл одоо ингээд хариуцлага төвчрэл ч юм уу тий өөх хөхтэй зөөх ингээх гэл асар олон зүйл нуруунд дэрн байгаа. А гэхдээ сэтгэл зүйдээ би нэг юм бодчих тий. Тэр нь юу гэхээр би болон манай гэр бүл эрүүл байх, элэг хүтэн байх. Энэ бол хамгийн том зүйл. Бус нь бол болондоо гэж юу нэг боддог. Тэгээ бодоод ихэр хүн нөгөө юм хүндингийн стресс гэн харцсангүй баг болоод хэлэх юм байлээ. За яах вэ гэдэг нэг юм сэтгэл зүгээр хандаад хэлдэг. Өөрөө асар тайван болдог. Өөрөө тайван болоод ихлэхээр нөгөө хажуу хаврынхаа хүмүүст ч гэсэн тэр нөгөө тайван энерги төгөөгөө ихлэхээр гэр бүлээрээ тайван болдог. Даа ялангуяа ээж ямар байна бас нөгөө гэр бүл гэр ор ямар байдгүй гэдэг нь аягүй сайн харагддаг гэрээ зэгтээс их шалтгаалдаг болохоор би ер нь одоо аль болох тийм байхайг зорьдог. Аа нөгөө талаар одоо амьдрал чинь өөр ингээд яг юм үргэлжлүүлж байгаа баг юм нэг юм зовлон шиг юм шиг надад санагддаг байхгүй. Тэр дунд хүн мөч олгоныгаа аз жаргалыг мэдэрч байвал тэр нэг юм босож ирдэг аз жаргалын мэдрэмж нь баг тийм байх. Тэгэхээр хүн өөрөө өөртөө аз жаргалыг бүтээдэг, хажууд хүмүүсээр аз жаргалыг бүтээлэгдэх тийм байх хэрэгтэй гэж үздэг болохоор би тэрийг нэг аль болох стресс гэж хүлээж авахгүй. Сэтгэл зүгөө айгүй тийм хэлбэрээр тасгалж болох гэж хичээдэг. Та өглөө ингэж босоод явахад мэдээж зарим өдөр зарим оройн ч юм уу нэгэн шүн болтол ажилласан ийм хэцүү үйл байдаг л ах. Магаш нь хүн л олсон тодорхой хэмжээнд ядардаг тийм босоорс түүхшээд үйл байдаг л ах. Та яг энэ үед юунаас илүү урам зориг авч босоод ирэх тэр одоо юу гэдэг юм? Гэс босоод шүдэ угаах тэр ирч үуч хаанаас гардаг вэ? Магадгүй яг үүрэг хариуцлага л бодогддог уу? Эсвэл бол бүр таны алсын хараа зориглогч нь бодогддог уу? За хоёр зүйл байгаа юм байна да баг яг хэлвэл хамгийн ихнийх нь миний яг нөгөө зориг боёо те би өөрөө ийм зүйл зорчих жоо гэдэг зүйл. Тэгэхээр замд бол шантрах зүйлүүд бол гарна штэ. Хүн л юм чи саяны жижиг асуудал ч гэсэн мөн байхгүй юу? Ядарч л байгаа те. Хай ингээл зүгээр бүх юмыг орхиод унтаад өгмөр санагдахгүй бол байна. Гэтэл би нэг унтмаар байвал унтчихж байгаа гэж ер нь бол боддгийн шүү. Бас хитрхийн нэг юм toxic positivity гэж юм бас нэг байгаад байгаа шүү дээ. Чийл хичээ, чийл яв, алдах ирэхгүй, унаж болохгүй те. Сайн бай, мундаг бай ч юм уу те. Хүмүүс одоо алж जैन, тэгж яхаа чи яагаад ингэж байгаа ч юм уу те. Бас хаяа тэр бол жоохон ядармаар санагддаг надад үнийг хэлэхэд. Аа тэгээд би бас нэг юм янз бүрийн нөгөө өглөөний хүн ч юм уу гихвчсэн тим номны хувьш бас дуртай бас биш. Хитрхийн тим юм бас нэг дуртай биш. Амьдрал чинь өнгөнгө нээлжилж байгаа, зовлон жаргал нээлжилж байгаа, сэтгэл зүйч гэсэн янз бүр байгаа тийм. Тэгэхээр хаяа бол залхуурал залхуурчих хэрэгтэй гэж би боддог. А гэхдээ тэр нь тодорхой хугацаатай байх хэрэгтэй. За юу гэвэл өнөөдөр би одоо нэг удаад ингэ унтчих ч юм уу тийм. Эсвэл өнөөдөр би нэг удаад ингэ яах вэ орой болт ингэ нэг жоохон найз нөхдөдтэй уугаа суучих ч юм уу тийм. Тэрийг окей хийчих болно. А тэгэхээр тэр нэг өдөр л өрөөсөх хэрэгтэй. А маргааш нь би харин ажил руугаа ингэж явах хэрэгтэй шүү. Би хийх хэрэгтэй зүйлээ хийх хэрэгтэй шүү ч юм уу тийм. Өөртөө завсарлах хэрэгтэй гэх юм уу да. Түүнээс биш хитрхийн ингэ л би л одоо зүтгэхгүй болохгүй гэж өөрөө хичээгээл ингэ яваад тахад хүн нэг л өдөр нөгөө унаа шүү дээ тийм. Ер нь бол таныг би айгүй их ном уншдаг гэж сонссон л юм. Таны ном унших дадал ер нь ямар хэмжээгээр хэмжигдэх вэ? Одоо магадгүй сард ном ч гэдэг юм уу. Заавал нөгөө тоондоо чухал мэдээж биш л тийм. Гэхдээ тодорхой ямар дадалтай байдаг вэ? Дээрээс нь яг юм багта ном унших тийм habit зуршил аваагүй энэ залуучууд одоо дахиад 20-30 та магадгүй залуучууд. Гэхдээ уншихын хүслэн байдаг. Яавал дээр юм бэ?
яг үнэ айгүй том асуудал ахгүй юу. Ингээд ном унш, ном унш гэж хилээд идэг. Гэтэл үнэхээр тийм дад суугаад бол тэр хүн чинь уншиа тэсвэр нь алдагдаад хэцүү ахгүй. Аа би болохоор яа харахгүй нөө багада ном унших дадлаас суудсан. Манай аав ээ хоёр бол яг тийм номын хүмүүс байсан. Тэгээд яг миний хажууд ном уншдаг байсан. Тэнгүүд хүүхэд тийм л байдаг юм байлээ. Тэгээд бидтрийн багц нь сатаархын бас өөр л байлаа л да баг байсан тий. Аа тэгэхээр би магадгүй ингээ хүүхдүүдийн хажууд аягүй сайн уцсан орлогын хор ном унших хэрэгтэй юм байна. Тэгвэл манай хүүхдүүд дагаад унших юм байна гэж туршиж үзсэн. Билдэг юм байлээ. Тэгэхээр аав ээ нам бас эхлэх хэрэгтэй болоо гэдэг би аягүй боддог. За нэгдүгээр тэрэ. За унших сураагаа одоо ингээ насан туршсан залуучууд байлаа гэхэд эхнээс эхлээд уншихад ном ер нь жоохон гонигтай штэ уйтгартай. Аа тэгэхээр ингээ номны нэг юм гол гол поинтуудаас эхлээд гарчгуудын аягүй сайн харах хэрэгтэй. Тгээ сонирхол татсан гарч ясаа магадгүй эхлээд уншвал зүгээр. Үргэлжлэсэн хэрвээ зохиолын ном биш уушуд те. Гайлангуяа хуучны хөгжлийн номнууд бол ингээ бүлэг бүлэгт хуваагддаг болчихсон байдаг. Тэгээ сүүлийн үед багы тэр үеийн залуучууд зориулсан ном маань хурц асар минималист болсон байлээ өгн хүртэл ингээ уншихад. Би болохоор нэг уран зохиолынхаа ном шиг нэг юм айгуу жоохон хүнд нүсэр ингээ төсөөлж тийм унших айгуу дуртай. Тэгээ зарим номуудыг уншихаар ингээ багы нэг өдөрт ч юм ингээ эргүүлээд би дуусчихад байгаа хөөхгүй. Тэгээд хий бичигдчихэж байгаа хилний хүртэл яг үнийх их жоохон надад голонгоч юм шиг нэг тийм бидрэмж бас төрдөг. Гэхдээ магадгүй тэр судалгаатай шинэ үеийн залуучуудад илүү ойлгомжтой тийм минималист хэлбэрээр бас бичигддэг юм болов уу гэж ойлгосон. Аа номыг бол ер нь бол ингэж бүлгэлж ерөнхийдөө бол харуул нэлийн зүгээр. За гэхдээ унших дадал суугаагүй байна гэдэг чинь нөгөө сууд сураагүй байна гэдэг нь бас нэг илэрэл байгаа таа болохгүй төвлөрч сураагүй. Хэрвээ тэгж байгаа бол эхлээд сонсоод сурчих хэрэгтэй. Сонсох таслаа илүү төрүүлж хэрэг зүгээр. Тэгэхээр нөгөө одоо сонсох боломж бол айгүйх байна шүү дээ. Подкастууд байна, влогууд байна, тий? Аудио бүкүүд байна. Гэхдээ чи уншиж чаддаг юм бол яаж сонсож вэ? Автобусны суухтаа, машинаа барьж явахтаа, алхаад явж явахтаа ч юм уу, тий? Тэгээд нэг сонсоод ингээд сураад тэр номны амтанд хүн ер нь нэг орно гэж байдгийг. Ном уншдаг хүн ер нь номны амтанд ордог. Тэр мэдрэмжийг бол бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр сонсоод магадгүй тэр номны амтанд орчих юм бол дараа нь унших левел руугаа ахиж болох байх. А түнс шууд нөгөө унших тал сураагүй хүүхэд эхлээд уншаад эхлэх юм бол хаширчин л да нөгөө хичээлээр нүцээр байгаа нэгдүгээр ангийн хүүхдийг энэ сурах чинь ямар муухай процесс вэ гэдээ хаширчдаг шиг юм болох байхгүй юу. Тэгэхээр эхлээд магадгүй би сонсох гэж өөрөө зөвлөх юм байна. Тэгээд амтан нь орж идэл уншиж болох байхаа. Залуу хүний хувьд ер нь магадгүй танд яг энэ тохиолж исэн карьерийн чинь түүхэн тех кейс нь ч юм уу мэдхгүй. Заавал туулах хэрэгтэй тийм зовлон зүдгүүрс бол чаленж тий. Тэр даваа юу юм бэ? За. Ер нь бол хүн болгоны туулах зам айгүй өөр штэ. Кейс болго өөр. Гэхдээ нийтлэгээр гэх юм бол би бол жишээ нь миний зүгээр кейс яхад би асар залуудаа буюу 19 наснда их сургуулаа төгсөөд тэгээд ажлын карьераа тавьжсэн. Тэгээд миний анхны ажлын карьер бүр тодорхой хэмжээний ингээд 20% удирдах албан тушаалтай төмөлдөгдчихсэн. Тэгээд тухайн үе манай захирал одоо утгад яг нөгөө миний ажлын хүлээж авсан юм ихтэй декретээ авах гэж байгаа бүр юм том гидстэй баг өнөө маргаашгүй төрөх гэж байгаа. Тэгээд захирлын орны минь хүний бушуухан олоод нөгөө би явмаар байналаа гэж хэлсэн баг. Би баг тухайн үед одоо утгад тэгэж боддог. Тэгэл заа зэ энэ ямар ч гэсэн сэргэлэнтэй хэд устай сургуулаад өгсөн юм fresh graduate охин байна. Тэгээд бусдын заавар зөвлөд болохгүй л энэ охиныг л авъя гэж манай захирал авсан юм шиг ба би тэгэж боддгийн. Тэгээд 20-ийн хүдэрдэх халуун шилдэр очижсэн. Миний хувьд бол асар чаленжинг анхны ажил байсан. Тэгэл нас масаа бас нууж хилдэг байлаа. Одоо утга тэгэл жоохон л хөөхтэйж тээ хүмүүс мэдчихэл байгаа ш. Би 25-таа гэж явдаг байсан тий. Тэгээд ер нь бол тийм байна гэхээр чинь хамгийн түрүүнд бол энэ жоохон охин ажил хийж чадах уу гэдэг хандлага бол хүмүүсээс харагдчихсан. Тэгэхээр яг хүнд бас хор шар гэдэг зүйл байдаг тий. За би ямар ч зүйл муугаа харуулж болохгүй. Би нэг асар хурдан сураад маш хурдан хийх хэрэгтэй. Намайг чадахгүй нь мэдэхгүй нь гэж энэ хамт олон маань бодож болохгүй ч юм уу тий. Тэгээд ихээр асар хурдтаа суралцдаг. Энэгээрээ юу хэлэх гээд байхээр ажлын талбар дээр очиход бүх юм чамааг сорино. 10 жилээс шал уу их сургуулаас шал уу 10 жил байхад багш нар чи хичээлээ хийгээч ээж авчи хичээлээ хийгээч гэж шаарддаг. Их сургуульд байхад бол 10 жилээс арай багч гэсэн за нөхөрмийн чи унлаа шүү гэдэг ядаж багш нар тэрийг хайлэн тий. Ажил дээр олон ч шамаа техгүй. Чадахгүй байноу явж болно. Чадвал үлд. Тийм л зарчим үйлчлэн тий. Тэгэхээр наснаас зүйл хамаарад ер нь бол энэ хүн ямар хүн бэ гэдгийг нь бол угаасаа харж сорилт хийж яадаг. Тэгэхээр хүнд ерөнхийдөө бол ийм нэг чадахгүй мэдхгүй зүйл бол угаасаа хүн төгс биш. Зөндөө зүйл гарна. Тэрэн дээр нээлттэй байгаад маш хурдан суралцах хэрэгтэй. Зарим нэг зүйл дээр чадахгүй зүйлээ нуугаад ажиж суралцахгүй. Зарим хүмүүс бол нуудаг. Тэр нь тэгээд эргээд нөгөө хүнээ чалдаг, ажиллаа чалдаг. Тэр чинь компанийн нэр хүндтэй ажил тэнд процесс явагдаж байгаа. Гэтэл тэр хүн чадахгүй зүйлээ чаддаг гэж хэлээд нуугаад яваад байвал тэр асар том хохирлын авчрах магадлалтай байхгүй. Тэгэхээр зарим нэг тохиолдолд бол би энийг чадахгүй байна, та надад заагаад өгөөч гэж хэлэх тэр нөгөө зориг зүрх нь бас байх хэрэгтэй. Тэгээд маш хурдан суралцах чанар байх хэрэгтэй. Тэр бол хамгийн том чаленж мэдээч хэрэг сорилт байгаа тий. За хоёр дахь том зүйл гэвэл энэ магадгүй эмэгтэй хүмүүс төр бас их тохиолддог гэж магадгүй. Нэг жоохон удирдах албан тушаал руу ч юм уу тий ингээд ирэхээр даа ялангуяа залуу эмэгтэй хүнд жоохон хил ам ч юм уу тиймэрхүү зүйлүүд бол гарнаа байдаг. Тэрийг бол ерөнхийдөө хүн чиг зориг тий зүйлээ харж байвал би миний ажилдаа баримтлагдах нэг зарчим.
би ерөөсөө ховж их хөтөлцдөг байсан. Ямар ч компанид орсон одоо нэг юм фракц ч юм уу тий компани улс төр энэ төр гэж мэдэндээ хүмүүс ерөөхдөө яриад байж байдаг. Булан нэг 2 3 хүн юм яриад сууж байдаг тий. Ер нь бол тийм зүйлээс айгүй хол байсан. Ямар нэгэн тий фракц байгаагүй ховж ер нь ярьдаггүй. Би урт хашлал хийдэг байсан. Урт хашлал ихтэй сайн хийдэг байсан. Тэгээ нөгөө олон намын нүүр үзэн гэдэг чинь маш олон даргын нүүр үзсэн. Гэхдээ би байж л байдаг байсан. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хувийн бизнесийн байгууллагад чи үнэхээр үр дүн гаргаад үнсээ авчирч ивэл угаасаа чи байж л байна. Чамааг харна. Чи хөвчөнд дэвшин, шударгаар хөвчөнд дэвшин тий. Тэгэхээр тэр зэргийн ховж бол ямар ч асуудалгүй. Ягаад гэхээр чи тэрийг ажлаараа баталдаг. Тэгэхээр одоо ян зүрийн чиний талаар яриач юм уу гараад ховж ивч юм уу гараад ингэж яхаа тэрэнд бол нуугарч хугарч юу гэсэн болохгүй. Сэтгэлийн хаттай ажиллах бас сайн хийж хэрэгтэй. Тэгээд цаг хугацаа харуулна гэдэг зүйл бол асар үнэ. Тэгэхээр магадгүй залуу эмэгтэйчүүдийн хувьд бол би тэгж зөвлөх юм байна. Дахин их хязгааргүй эрч хүч тасралтгүй эсэргүүцэл гэр бүлийн бүх гишүүдэд зориулав. Дараагийнхаа асуулт руу явж байгаа та мэдээж фейлдчих лээсэн баг. Өө тийм шүү дээ. Байл баг. Зөндөө. Зөндөө л баг. Зөндөө баг. Фейлд энэ үедээ яг юу бодох вэ? Тэгээд юу гэх юм одоо фейлдэд нэг хэсэг өөртөө тайм өгөөд ингээд нэг дахиад рефреш хийх хүсдэг ус болов зүгээр л шууд батгал зүйл шүү дээ. Тэгэл үржилчлүүлээд алхахдаг уу? Яг уу миний нэг давуу тал нь би ер нь айгуу тийм өөдрөг төрлийн хүн. А тэгэхээр яадаг вэ гэхээр би алдаанаас уртл сайн талыг олж харсан. А тэр нь яах вэ гэхээр за ер нь бол ингэж болохгүй юм байна да гэдгийг айгуу сайн мэддэг гэх юм уу та. Тэгээ одоо ингэ алдсан юм чи би дараа нь энэ алдаан дээрээ дахиж ингэж алдахгүй юм байна да гэдэг нэг тийм хэлбэрээр. Тэгээд алдчих байгаа юм чин алднаа гэдэг чинь би хөвчөж яана гэсэн үг ээ. Ядчих би юм хийгээд үдчихлээ. Тэгээ алдчихлаа. Тэгээ ингэж болохгүй мэдлээ гэдэг чинь би хөвчөж яана гэсэн үг гэдэг. Тийм би нөгөө нэг майндсет буюу сэтгэл зүгээр ерөнхийдөө харах их хэцээдэг. Харах өнцгөө ер нь бол айгуу тэгж өөрчлөөсэй гэж би бол хүмүүс ерөнхийдөө хэлдэг. Яагаад тэгэхээр алдаанаас ингээл гэрвшээл ч юм уу цухтаагаад авах юм бол хүн юу ч хийхээ болох байхгүй. Тэгэд хийгээл үүс дайраал үүс те. А гэхдээ аль болох алдаагүй тэр чинь явж шээ түнш заах самбараг ажил гэсэн үг биш те. А гэхдээ тэр дунд чиний туршлага дутснаас, мэдлэг дутснаас, чадвар дутснаас ч юм уу те. Эсвэл бусдын нөлөөлөөс болоод алдаа жижиг алдаанууд гарч болно. Гэхдээ дараа нь би энэ дээр анхаарах юм байна гэдгийг мэдчихнэ гэдэг чинь хүн маш том хэмжээнд хөгжчихэн гэсэн үг гэдэг хандлагаар юу нь харж байвал айгүй зүгээр. А алдна фак ап болно сэтгэлээр унаа штэ хүн л юм чинь те ямар одоо өөдрөг байлаа гэж төмөр хүн байгаа биш те би бол бас тийм юм бол ярихгүй угаасаа сэтгэлээр унана а унлаа гэхэд тэр сэтгэл зүйтэйгээ яаж ажилддаг вэ гэхээр би сэтгэлээр гутрах хөөрт хугацаа өгчлөг окей 3 хоног 7 хоног ч юм уу те тэгээ одоо нэг орчин үеигтүүд нэг эм орно гэж ярьдаг штэ тэр шиг ч юм уу одоо ямар ч байсан нэг юм гутрах хугацаа өгнө тэр нь ингээд өстой нөгөө гүлийгэд гэртээ суудаг ч юм уу те үйлдэг ч юм уу одоо ямар ч арга байж болох байхгүй юу те Тэгээд гол нь тэр хугацаа өгчөө тэр үедээ би сэтгэлийнхаа бүх тэр дотор байгаа юмдаа гаргадаг. Тэ? Уйлмаар уул, уйлмаар ч юм уу, эсвэл уулын орой дээр гарч уйлмаар уул, уйлмаар ч юм уу мэдхгүй тэ. Ямар ч сан гаргана. Гаргаад 3 хоногийн дараа би зүгээр болох ёстой гэж боддог. Тэгэхээр тэр хугацаагаа өгсөн, окей, тэр хугацаанд бүх сэтгэл зүг уудлаа гаргачихвар угаасаа хүний сэтгэл онгойчдаг. Тэгээ онгойгоод ирэхээр цаашаа угаасаа алхах хэрэгтэй. Бид нар унчлаа гэдгээ шорон дунд орчлолтаа суугаад байж болохгүй. Өдгөө босоод дэше алхах хэрэгтэй. Дахиад зүгээр нэг ярьжсэн яриаруугаа эргээд орё л да. Залуучуудын талаар ярьжсэн. Тэгэхээр миний нөгөө асуух гэдэг зүйл нь отоогийн үеийн зарим залуучууд хэтэрхий их арматик болчихчихлээ тийм. Яг ажлын орчинд. Өөрөөр хэлбэл удирдлагаасаа арматик хүсэтэйдэг. Юу гэх юм магадгүй хурал дээр загнуулах биш магтуулахыг хүсдэг ч гэдэг. Энэ бол ажил шүү дээ. Энэ бол хатуу чаленж юм талбар. Тэгэхээр таны зүгээс ийм
нөхцөл байдлыг хэрэг мэдэрч байна, та энийг юу гэж харж байна. Угаасаа энэ онцлог нь болохоор удирдлагууд харин тэрэндээ одоо ур зөвцөөд ингэж ажиллах хэрэгтэй юм уу? Яах хэрэгтэй вэ? Цогцолж ажиллах хэрэгтэй гэж хэлнэ. Хамгийн түрүүд. Яах вэ? Хүн угаасаа нөгөө нэг мандалалын ч юм уу удирдлагын арга барил бол хүнд тогтсон арга барил бол байгаа. Тэрийг нь таалахч хүн байна, таалахгүй хүн байна, дагахч хүн байна, дагахгүй хүн байна. Тодорхой хэмжээнд мэдээж хэрэг тэрийг бол хүлээж зөвшөөрөх хэрэгтэй тий. Түүнээс биш нөгөө бүх хүн таалагдах чичээгээд байвал бас энэ ч өөрийн занжин шугамгүй тэгээ бүрхэн удирдах байгаа хүн болохгүй шүү дээ тий. Гэхдээ тодорхой хэмжээнд миний удирдлагын арга барил юу вэ гэдгээ бол хамгийн түрүүнд удирдах ажилтнууд нь тодорхойлцсон байх хэрэгтэй байх гэж би боддог. Тэгэхээр энэ занжин шугамгаа бол би тогтооцсон. Энэ дотор бол би нюанстай явд. За тэр нюансыг яах вэ гэхээр нөхцөл байдал. Тухайн хүн би одоо ингэ тээ одоо ингэ А Б В гэдэг ингэ гурван ажилтан байна. Гурлаа өөр зан чанартай, гурлаа өөр чадвартай, гурлаа өөр сэтгэл зүйтэй. Тэр гуравтай гурлантай нь ижилхэн яриа хийгээд гурлантай нь ижилхэн арга барилаар үзээд байвал үйлчлэхгүй байхгүй. А-д үйлчлэх арга барил, Б-д үйлчлэх арга барил хоёр өөр. А-тай ярилцдаг үг өөр, Б-тэй ярилцдаг хэмнэл өөр ч юм уу, тэ? Тэрийг бол нюанс гэж хэлээд байгаа болов уу гэж би боддог. Тэгэхээр би бол тэгж тохируулдаг. За манай одоо энэ хүнтэй бол нэг ингэж яривал энэ хүнээс маань бүтээн сайн гардна. Энэ хүн нэг жоохон ингэж чиглүүлчихвэл энэ маань илүү сэтгэл хангалуун хаппи ажил юм ч юм уу тий. За нөгөө хүнтэйгээ бол ингэхгүй бол ер нь бол болохгүй ч юм уу тий. Тэрийг бол би ерөнхийдөө бол тэгж бол тийм хэвдэр бол удирдах ажилдаг. Тэгээд эцсийн үр дүн угаасаа чи хаппи юу, би хаппи юу, ажил үр дүнтэй юу гэдэг зүйл баггүй юу. Тэр дунд гол нь тэр хөрөх зүйл чиглүүлэх чинь өөрөө захирал хүн байдаг. А чиний тэр романсын асуудал бол тодорхой хэмжээнд бол үнэн. Жоох үг дах чадвар бол мутцсан шүү дээ. Залгуулж тусмаа тэр бол улам л муудах байх. Бид нар ч нь бол бас л нөгөө нэг хүмүүжлийн арга барилч арай өөрөөс болохоор үг дах чадвар нэлээ өөр. Гэхдээ шүүмжлэх өнцгөөч гэсэн зүгээр нь тавь шүүмжилж бас болдог. Яг олон нийтийн хурал дээр бол нийтэд хамааралтай шүүмжлэх бол хүн ер нь бол хилж явах хэрэгтэй. Нийтээрээ багаараа нэг ингэж алдаад байх шүү. Ер нь нэг ийм зүйл болоод байх шүү. Ажлыч үрдөө ингэж байх шүү гэдэг шүүмжил. Тэгээд ингэж анхаарья бүгдээрээ гэдэг шүүмжил бол багийн хурал дээр бол болно. Ганц хүн дээр тулгуурсан шүүмжлэг бол ер нь өрөөндөө хойлох махтай хэлбэл зүгээр гэж би үздэг. Багийнхныхан дээр гэж бол ер нь бол нёгийг нь тэгж нөгөө зэмлэх, доош нь хийх талбар бол ер нь хэцүү. Эргээд нөгөө ажилтан маань удирдалтаа итгэх, итгэл, хүндлэх, хүндлэл, өөртөө итгэх, итгэл, тэр ажлыг хийж чадах уу гэсэн зүйл ч юм уу тий. Багийнхныхаа нөгөө хүндлэл энтриг ингээд алдчихж байгаа юм шиг тэр хүн мэдрэмж авна. Тэгэхээр бүр яг өөрт нь тусгаарчилж чээ тий. Чи бол үнэхээр яг энэ дээрээ болохгүй байна. Чамд энэ дээрс нь чадвар дутаад байна. Гэдэг зүйлийг бол яг өөрт нь тусдаа юм бол хэлээ зүгээр болоо гэж боддог. Яг зөв. Time management гэдэг сэдвэрөө хоёул нэг халтгай өнгийг харъя. Та хоббидоо хийх цаг зарцуулдаг бай. Ямар хоббитой юм бэ? За, ер нь бол жоохон тийм нэг экстрим төрлийн шүү дээ. Одоо байк ба моцикл ууны гэж бодож байгаа дулаарж байгаа болохоор тийм. Гэтэ одоо нөгөө яг ингээд унаад гараад ингээд замын хөдөлгөөнд оролцоод нөгөө хоёр хөвгт нүдэн тарагдаад ах байхаа бас. Ганц би өссөн ч бол одоо хамаа алдаа тийм. Тэгээд хэдэн жилийн туршлагатай вэ? Би ер нь бол одоо л ер нь бол яг ингээд унаад яг ер нь бол явъя гэж бодож байгаа. Боксер хичээлээ гэсэн бас бодол байна. Кикбоксер хичээлээ гэсэн бодол байна. Ер нь бол сэлдэг. Тийм сэлэх дуртай. Кинонд маш их дуртай. Бүр ингээд яг юм нөгөө критикийн төвшөнд нь нэлээд киног ер нь бол үзэж судалдаг. Маш гоё юм нөгөө гүн утгатай философик кино үзэх дуртай. Таныг угаасаа ингэ хараад байхлаар эрсдэлт маш их дуртай юм шиг байна. Таны дараагийн эрсдэл, дараагийн яг карьер чинь юу вэ? Бэлэн байгаа юу? Эсвэл та эрсдэлээ хүлээж байгаа юм уу? Эрсдэл гэхээсээ илүү сорилт гэх юм зүг бах. Яг зөв. Тий, ер нь бол сорилт нь маш дуртай. Яг ингэ нэг юм шин сорилтанд өөрийгөө ингэ нөгөө сориод үзээ те чаленж хий. Чадах нь чадахгүй нь тэгээд ямар төвшөнд явж байгаа бусдад харьцуулахад ч юм уу тий тэрийг амьдээ. Тэгээд окей. Унсан байсан ч зүгээр ахгүй тий. Өө тэгээд надаас мундаг нь байна гэдгийг мэднэ. Гэхдээ энэ хүн ийм учраас мундаг байгаа юм байна. Би дүүгээр бас энэгээ суралцаад тий цаашаа хөгжөөд явах хэрэгтэй байна гэдэг нэг юм өсөглөн гэх юм уу да яг тэрэн дээр бол амар хангар өсөглөн хандаж чаддаг сорилтын дээр бол комфорт зонд юу н орох дургу тухтаа бүс. Тухтаа бүстэй л хүн удаад ирэхээр л юу н биш олх юм шиг санагддаг. Тэгээд одоо миний ажлын карьерийг ч гэсэн харахад би ингээд нэг 11 жил ажиллахад 4 том компанид ажилласан байна. Нэг компанида би ер нь 3-4 жил болдог. Дээд нь ер нь 4 жил болжсэн. Тэр нь ямар ч таа вэ гэхээр миний энэ сорилтын дуртай комфорт зонд байх дурггүй гэдэгтэй холбоотой байна. Тэгээд айгүй хурдан юм нөгөө маневртаар шинэ сорилт руу ингээд явдаг салбарыг маш их өөр өөр хэлбэрээр өөрчилдөг. Би ч одоо гадаад худалдаа ингээд үйлдвэрлэл, тэгснээ хөрөнгө оруулалт, банк санхүүгийн салбар, одоо ингээд бүр стартап технологи, тэгээ боловсралтай болсон салбарт ингээд орж ажиллаж байна. Тэгэхээр нэг юм салбраа салбартаа мэрэгшээ ч юм уу хүмүүс бас айгүйх асууд юм. Нэг салбартаа ингээд удаан мэрэгших нь зүгээр юм биш үү? Тэ одоо юу гэдэг энэ маань мэрэгжлийн банкер ч юм уу, тэ тэрэн шиг ингээд салбар салбар сольж яваад ах юм гэдэг, тэ. Би бол эсэргээрээ жоохон бодолтой. Гэхдээ миний мэрэгжил чинь нөгөө нарийн банкер хуульч гэхээсээ илүү нөгөө ерөнхий менежмент толгойн мэрэгжил болохоор бас ингээд хөрөнгө аягуулах боломж байдаг. Тэр утгаараа бол би салбар солидог. Салбар солиод тухайн салбарын онцлог, тухайн салбарт ажиллаж байгаа компани онцлог, удирдлагын онцлог тий. Тэр алганыг ер нь бол мэдэрдэг. Тэгээд муу жишээнээс ч гэсэн хүн юм уу ер нь бол сураал гарддаг гэж боддог.
Окей. Таны кофений хэрэглээ. За өдөрт бол 2. Ер нь бол тийм кофе жоохон хамааралтай шүү дээ. Яг өглөө уу. Тэгээд өдөр яг нэг хоолныхаа дараа уу. Бүр яг тогтцсон. Таны өнөө өглөөний бол хамгийн анхны кофе одоо тавтай руу. Так. Окей. Тавтайр түрүүн ярьжсэн яриараа эргээд авахад тайм менежмент гэдэг сэдвээс дахиад нэг асуулт асуухыг хүсэж байна. Та гэр бүлдээ хэрэг цаг зарцуулж байна вэ? Мэдээж хэрэг нөгөө би чинь full time CEO тий, бүтэн цаг ажиллаж байгаа. За тэгээд одоо ингээд айл гэрэлтэй 2 хүүхдээ ээж гэхээр чинь бас хачаал бол өндөр. Ер нь бол би одоо яг ажлын цагтаа ажлаа амжуулна гэдэг зүйл дээр айгүй хэрэглэж байгаа. Өмнө нь бол ингээд юу гэдгийг илүү цагаар суух ч юм уу гэх зүйл байдаг гэсэн бол одоо ер нь бол ажлын цагаа маш нарийн их төлөвлөж байгаа. Тэгэхээр миний ажлын цагийн надад бол ингээд 30 минут өнгөрлөө айгүй үнэтэй ч юм уу тийм хэлбэрээр ингээд бол ажилладаг гэсэн. Тэгээд календар дээр маш сайн уудсуудаа зоодог. Яг тэрний хандлага ингээд нөгөө reminder маань ирээд ирээд яг тэрийг ингээд пушгээд өөрөө төлөхэд юу гэдэг бол хуваарийн дагуу явдаг. Тэгэхээр аль болох ажилласаа нөгөө эрт гарах ч юм уу тийм их хэлбэр нь би бол аль хэдийн зөвхөн хэлдэг. Цаг зарцуулт гэдэг бол бас ингээд хоёр янз байдаг гэж боддог. Хүмүүс зүгээр л гэртэй байгаагаа би ингээд гэрийнхэндээ цаг зарцуулж ингээд бодоод байдаг баг. Чанартай цаг зарцуулна гэдэг бол өөр юм шиг надад санагддгийн. Тэрний юу гэхээр зурагт үзэхгүйгээр утсаа оролдохгүйгээр тий өөр юм хийхгүйгээр яг хүүхдүүдтэйгаа нэг юм уу хоёр цаг ингээд яг хүүхдүүдтэйгаа л байх. Тоглолтог, ном уншдаг, ярилцдаг ч юм уу тийм. Яг би тийм нэг цагийг бол яг бүтэн бол орой олгон зарцуулдаг. Орой охиныгаа унтахаас өмнө ямар ч гэсэн оронд нь оруулаад номын уншиж өгдөг. Хүүхдтэйгаа яг нэг цаг суугаад тоглолдог тий. Тэр зүйл бол байгаа. Тэгэхээр эмэгтэй хүн чинь бол ачаал бас их штэ. Нөхрийгөө одоо ингээл хаппи байлгах, гэр орноо сайхан байлгах, гэрээ цэвэрлэх, хоол ундаа хийх гэлтэй. Тэгэхээр цагийн маш сайн төлөвлөлттэй байж л тэрийг амжуулна. Тэгэхээр нэг талаараа нөгөө хүн ингээл амжихгүй байна гэдэг би бол тийм үсийг баг ажилгүй байноу гэж боддог байхгүй. Хүн ажилтгтэй байхынхаа яагаад амжуулж чаддаг юм бэ? Залуунд заавал одоо хийх ёстой зүйл гэдэг шиг эндээс л битээ, энийг л битээгээрээ, эндээс л хол байгаараа гэж хэлвэл та юу юу хэлэх вэ? Энд бити цагаа өрөөрэй гэж хэлдэг. Цагаа өрөх. Ер нь бол юу ах? Манай монголчуудын нэг юм нь бид нар нөгөө юм цагаа хэмнэхдээ мөнгө зарцуулна гэдэг ойлголт манайханд байдаггүй. Мөнгө хэмнэж байгаа цагаа зарцуулж байгаа нь баг ингээд өө энэ бол баг гоё болчих юм ч юм уу тийм би мөнгө л хэмжлээ гэж бодоод байдаг. Гэтэл цаг бол хүн хизээч ирэх болохгүй байхгүй юу? Магадгүй одоо юу гэх юм те хүний амьдрал айгүй сонин шүү дээ. Бид нар маргааш нөгөөдөрч бас ингээд байхгүй болчих үгүйсэхгүй ч юм уу. Гээд зүгээр бодвол одоо 24 цагийн чинь магадгүй амьдрах хугацаа байна гэдэг бодвол хүн яаж амьдрах бол те тэр их сонин багхгүй. Тэгэхээр хүний яг хандлагын асуудал байдаг. А цагийг гэхээр айгүй сайн үнэлж хайрладаг болохын тулд гэхээр миний бодлоор юм жоохон хуваартай төлөвлөлттэй байх. Хуваартай төлөвлөлттэй байна гэдэг нь ном унш, ажил ч юм уу тийм зүйл бас биш байхгүй юу? Одоо юу гэхээр найзуудтайгаа тедэн цагт уулзаад ингээд гоё байх ч юм уу те. Гоё байхдаа яг тухайн цаг үед хүн амьдрах хэрэгтэй. Би тэх гэж айгүй хичээд байгаа байхгүй. Ажлаа хийж байхдаа би одоо за манай гэрээний нэг тийм ихсэн гэсэндээ ч юм уу тэгж айл болох бодохгүй хичээд би яг ажилдаа төвлөрөх хичээд. Гэртэ байж байхдаа бол ингээд за ажлын төр чигж байгаа да айгүй хэцүү. Яг гэрте байж байхад айгүй хэцүү ажил бодогддог. Даа айлгой хариуцлагатай альбом тушаал ашигар ер нь шүн хөлт ингээд нойр хөрөхгүй бодогддог. Гэртэ би тэрэн дээр айгүй ажиллах хичээж байгаа. Яг тухайн цаг мөчтөө амьд хэрэг. Найс нөхдөгөө инегээд сууж байгаа бол тий зүгээр нэг класс вайн тавиад сууж байгаа бол яг тэр вайн ба аймаг гоо инжой болоод найс нөхдөгөө инегээд сууж байгаа хэрэгтэй өөр юм бодохгүй тий. Тэр яг тэр цаг мөчтөө амьд сурах хэрэгтэй. Тэгжэн гэдэг чинь цагаа үр бүтээлт өнгөрөөж яана л гэж бол миний хувьд дүгнэдэг. За бид нэвтрүүлгийн оролцож байгаа энэ үн цэнтэй зовчин бүрээсээ асуухай хүртэл нэг чухал асуулт байна. Карьер нь эхэлжсэн дөнгөж тий ингичин гэж хүнд та өнөөдрийнхөө яг туршлага боловсрол мэдлэг одоо энэ яг мэдрэмжээр юу гэж хандаж зөвлөгөө өгөх байсан бэ? Би яг үнийг юу гэж хэлэх гээч хэлнэ гэж би энэ ирчээр яваарал гэж хэлсэн. Ягаад тэгэхээр алдаа өнө надад аяг өгөх байсан. Би тухайн үед ингэж бодлоо. Одоогийнх шигээ байсан бол би тухайн үед тийм тэнэг алдаа гарахгүй дээ. Эсвэл үнэхээр гинэн байж дээ ч юм уу тийм надад тийм бодлоо зөндөө байдаг. Тэр нь миний амьдрал нөлөөлөх том хэмжээний алдаа ч хүртэл байсан тийм. Гэхдээ магадгүй тэр алдаа гараагүй бол яг одоогийн их чинь байх байх. Тийм болохоор би ер нь ол юм бол зөвлөхгүй. Би чи яг энэ хэрчээрээ яваад хийгээл яваарай л гэж хэлэн. Тэгээд яг миний сайн хэлсэн шиг өөртөө үнэн байгаарай. Буруу зүйл битгий хийгээрэй. Магадгүй хэлэх үг нь энэ л. Окей. Та өглөөнийхөө үнэтэй цагийг бид нарт зарцуулаад ингээд хамтдаа ярилцсанд маш их баярлалаа. Тэг бид нар эхний бол улирлын дугаарт оролцож байгаа зочдтой өгж байгаа гарын бэлэг байгаа. Энэ бол бидний хамтран ажиллагч Австралийн им хангын нийлүүлэлтийн одоо хамгийн сайн брэнд Swiss Brandy бүтээгт хүн байгаа. Завгүй ажиллаж байгаа маш их эрч хүчээр зарцуулдаг, хурцтай ингэж хөдөлмөрлөдөг хүний хувьд
та эрч хүчээ те амин дэмээ бас энэ витаминаар ингээд нөхөд вау ингээд яваарай гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн тантай хийсэн ярилцлага бол миний хувьд бас маш сонирхолтой байлаа. Надад ч гэсэн танаас суралцсан, ойлгосон, мэдэрсэн ийм гоё сургамжтай зүйлсүүд айгүй их санагдлаа. Тэгээд би энэ дугаараа дуусгачаад өөрөө дахиад нэг 2-3 удаа үзнэ. Аха. За маш их баярлалаа намайг урьсан. Тэгээд олон залуучуудад бас тодорхой хэмжээнд өөрийнхөө амьдралд хэрэгжүүлэх тэр зүйлийг бас хуваалцах чадсан болов гэж бодож байна. Тэгээд миний хувьд нөгөө нэг sharing is caring гэж аявих боддог. Хүн ер нь бол өөрийнхөө мэдлэг чадах зүйл байвал тэрийг бусдад харамгүй хуваалцах хэрэгтэй болов гэж боддог. Тэгээд чадлаараа тэрийг хийх гэж хичээж байгаа. Маш баярлалаа. Баярлалаа танд. Таны бодож байгаа, хүсэж байгаа, зорж байгаа бүх үйлсэд нь хамгийн сайн өндрөөс өндөр амжилт хүсье. Ямар гоё. За маш их баярлалаа.